Сайн бацхан нөөцөгчдөө ороо мэд хүргэе. Өнөөдөр 2020 оны 9-р сарын 24-ний өдөр Улаанбаатар хотноо яг одоо 21 цаг тэгтэг минут болсон байна. Синий телевизийн та бүхэнд нийгэм улс төрийн сэдвэр бэлтгэн хүргэдэг 9 цаг хэлцүүлгийн шинэ дугаар яг одоо эхлэж байна. За тэгэхээр өнөөдөр 9 цаг хэлцүүлэгт өргөдөө ирсэн зочдыг та бүхэндээ танилцуулъя. За комедиан Амра буюу Амар Төвшин. За хаан улс дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Цэрэн. Цагдаагийн ерөнхий газрын дэд дарга Хурандаа. Амглан за мөн архны хэрэглээгүй гэр бүл клубын тэргүүн цогцсуур нар ирсэн байна. За мөн бизнес эрхлэгчдийг төлөөлж Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын гүйцэтгэх захирал дүүрэн замын төвжилд байгаа ирж яваа гэдэг мэдээллийг өгсөн байгаа. Ямар ч байсан цаг чухал учраас хэдүүлээ эхлэж бай тээ. Өнөөдрийн 9 цаг хэлцүүлгийн сэдэв та бүхэнд илгэцэн тарнаа. Бид архгүй орчин шийдэл мөн үү гэсэн сэдвийн хүрээнд өнөөдрийнхөө 9 цаг хэлцүүлгийг өрнүүлэхээр тал бүрийн байр сууриас зочдыг бас урьсан байгаа. За тэгэхээр хамгийн сүүлд олны анхаарлын төвд ороод байгаа нэг мэдээллийг би та хэдийн дунд эхлээд асууя. Хаан улс дүүрэг архгүй дүүрэг болно гэсэн одоо лоозон. За энэ архгүй дүүрэг болохыг хаан улс дүүрэг иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Цэрэн та зарласан. Манай зочдын дунд хаан улс дүүрэгт амьдардаг хэдийн иргэн байна вэ? За. Хоёр хүн л багшгүй шүү. За хаан улс дүүргийн хоёр иргэн байна. Тэгэхээр хаан улс дүүрэг архгүй дүүрэг болохыг зарим иргэд маань таашаад хүлээж авсан бол харин зарим иргэд маань одоо шокч гэдэг юм уу дургуутсаж хүлээж авсан. За дургуутсаж хүлээж авсан иргэдийн нэг төлөөлөл бол амраа байж байгаа. Би дургуутсаж шүү. Аа. За тэгэхээр нэвтрүүлгийн эхэнд яг энэ дүүрэг тэр чигтээ архгүй дүүрэг болох юм болцоо би юу? Цагдаа ерөнхий газраас одоо яг хамгийн сүүлийн байдлаар иргэдэд өгөх мэдээлэлээр яг өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод архны гам шиг ер нь Монгол улсад ямар төвшөнд байгаа юм бэ? Одоо энэ цэрэн даргын төвшүүлж байгаа бодлого хэрэгжүүлэх боломжтой юу гэдэг амглан хорондоогоос би яриагаа эхлэе гэж бодчихно. За тэгээд нэг зочны итгэх ярих хугацаа 3 минут нар зүйл тороод үзэл бодлоо илэрхийлээд явчихна. За үзэх төмний хойно нарын амглан гайлтгая. Монгол улсын үндэсний аюулгүй байдлыг хангахад гол нэг нөлөөлдөг зүйл үл энэ архины асуудал болчиход байгаа юм аа. Архицэн цогтойх гэдэг. Тэгээд ер нь аливаа үндэснийг одоо мөхөх гэдэг юм уу тийм ээ. Энэ сөрөг одоо ард түмний алихаар одоо нийгэмд итгэхгүй тийм ээ. Хүн амтнаас ангийн саар уужуулсан ийм зүйлүүд болоход бол энэ архины нөлөө бол олон улсад байдаг. Ийм байсан юм туршлыг бол одоо монголчууд бүгдээрээ баг мэдэх ба. За монголчуудын архны хэрэглээ ямар байгаа талаар бол бүгд одоо хэвэл мэдээлэл нэлээд тодорхой ярьж байгаа юм. За бид нэгэнт одоо улс үндэстнээ нэг эрүүл зөв авч ихэн тулд энэ төрийн оролцоо бол нэг чухал байгаа юм аа. Чухал чухал дээр ямар очиртайг бол одоо нийгмийн дэгжүр хангах нь төрийн үүрэг мөн гэдэг үндсэн хуулиндаа заасан. Тэмчээс бид нийгмийнхэн дэгжүрийг хангах хэрэгтэй. Иргэдийнхэн аюул гэ амьдрах орчин одоо бүрдүүлэх хэрэгтэй. За тэгээд цаашлаад үндэснээ хэлгүй байдлаа хангахад энэ нөлөөлт юм бол тэгвэл одоо сөргөө нөлөөлт юмд айлхаар бууруулах хэрэгтэй юм л юм байна. За зүгээр архны тухайд аваад үзэх юм бол манай хаан улс дүүргээс одоо архгүй дүүрэг болё гэдэг юм хөдөлгөөн бол маш сайн одоо өтөвтэй явагдаж байгаа. Бид энийг олонлоор дэмжиж байгаа. Манай улсын хурал дээр ялангуяа тэр нэмэгтэй гишүүдийн лобби бүлэгэндтэй бид архтсан цогцолтой тэмцэх тухай хуулийн төслийг за хуульчлан цэцэрхийн хамдар монголын төслүүд ингээ явж байгаа. Эний эцсийн дүндэл одоо ямар зорилготой вэ? Монголчуудаа энэ арх гэдэг нас бага холдуулъя. Энэ хүн удмын сангийн аюулгүй байдлыг хангахт одоо гол нөлөөлт юм чинь энэ арх болчоод байна. Энэ мансуурч болчоод байна. Энээс одоо бид нэр эртхэн сэрэмжилж авахгүй бол нэг жиб бол аюултай. Өнөөдөр Улаанбаатар хотод 4900 ба 5000 одоо бүр архаг арилцсан болсон байна. Орон нутгад 4000 ингээд Монгол улс яг бүртгэлтэй одоо авчихсан бол одоо 8800-9000 архивчтай юм ба штэ. Энд хүмүүс чинь бүгдээрээ одоо насны хувьд нөгөөд үзэх юм бол нөхөн өрч боломжтой, хөдөлмөрийн чадвартай. Тэгээд энэ 8000 хүн байна гэдэг бол энэ бол өөрөө 89000 гэдэг бол энэ бол нийгэмд аюул дарах үндсэн үзүүл мөн. Үндэснээ аюулгүй байдлын нэг үзүүлэлт нь аваад үзэх юм бол энэ яа харахгүй одоо бид энэ дээр анхаарахгүй болохгүй болсон. Энийг дагаад гинт хэрэг энийг дараа тэр эрүүлгийн гүчирхийлэл энийг дагсан тэр
одоо боомлох амьс сая юу гэдэг гээд ингээд энийг дагсан сөрөг юмуд байна. За тэгээд нөгөө тээврийн хэрэгс зогтуугаарч олооч ит хөрөнгөөр хохрох гэх мэт юм. Ингээд таван үзүүлэлт үл дараа нь бол одоо таван төс дэлгэрүүлээд ярих боломжтой байх. Ер нь одоо бид нар энэ арх гэдэг юм дээр бол дуурах цаг болжээ. Одоо энэ дээр ихтгтэй хөдлөхгүй бол олон арга хэрэгслэр хандахгүй болохгүй нэ гэж хэлсэн. За таны хувьд ямар судалгаан дээр үндэслэж яг архгүй дүүрэг гэдэг энэ одоо үндслэлийг гаргаж ирсэн бэ? Тэгээд янз бүрийн эсэргүүцэл бас янз бүрийн дэмжлэг байгаа харагдчихэв. За гол судалгаа бол бид нэг дүүргийн эрдэнэ хурлын дарга бол дүүргийнхээ гимтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зүйлийн дарга байдаг тийм ээ. Тэгээд манай зөвлөмийн олон судалгаа хийсэн. Тийм гимтэрэг гараад байгаа үндсэн шалтгаан юу вэ гэсэн нь ерөөсөө л архитлт байна. Тэгэхээр архитлт гэхээр архичин хүмүүсийг архинд одоо хит орсон улсуудыг бодож хараад байдаг. Тэгтэл бид нэгмээр нийтээр эрэгтэй эмэгтэйгөө хөшин залуугөө архи уудаг болсон. Архины хамааралд ордог болсон. Эннээс гарсан үр дүнгууд нь тэрнийх нь гарч байгаа хохирлууд нь жилистэн шүү дээ. Маш ихээр өсөд байна. Тийм учраас энэ одоо дүүргийн одоо гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зүйлээ салбар зүйлийн дарга үндсэн үүргийг бид нээж анхаарлаа гол хандуулсан. Бидний энэ архитлтыг багсгаж чадах юм бол нийгмийн энэ том ачаалл болоод байгаа. Одоо архинаас үүдэлтэй гэмтэргүүд эрс багсах юм аа. Бүр одоо хэрвээ энэ архитлт ерөөсөө тэр өдөртөө байхгүй байх юм бол гэмтэр ерөөсөө огт байхгүй байх. Ийм боломжууд харагдаад байна гэсэн учраас манай хамгийн дүрмэн санаачлаад хамгийн дүргийг яагаад энэ архитлттай бас тэмцэж болдгүй юм? Архикгүй орчныг бий болгож болдгүй юм? Яагаад одоо архи цардаг өдрийг багсгаж болдгүй юм? Архины хэрэглийг хүмүүст нь ухамсарт нь зориулад илүү соёлтой байлгаж болдгүй юм гэсэн асуултуудыг дэвшүүлсэн, ер нь хүмүүсээрээ хилцүүлсэн янз янзын санаанууд гарч ирж байна. Эсвргүүцж байгаа ч хүмүүс хит одоо чи одоо хүмүүсийн уламжлал энэ хэрэглийн хит ингэж оролцох гээд байгаа юм биш үү гэсэн. Огт архикгүй болсон тийм улсаар ер нь байт юм уу? Огт архикгүй болсон 10 орнууд байгаа шүү дээ. Ер нь бол шашныхаа нөгөө талаас нь төрийнх нь бодлого мэдээж тийм ээ. Тэгэхээр тэнд бол манайх шиг эрүүлжүүлэх гэж байхгүй шүү дээ. Тэ? Тэгэхээр тэнд чинь эрүүлжүүлэх байхгүй. Манайд одоо өдөрт зөвхөн аа бол өөр жилдээ 2019 онд бүхэн жилийн хугацаанд 8200 хүн эрүүлжүүлэгдчихэд байгаа. Тэгэхээр энэ тоонууд хэрвээ огт архихгүй байх юм бол энэ тоонууд байхгүй байх. Ер нь архихгүй хүмүүсийн санаа зовоод байгаа юм юу вэ гэхээр ерөөсөө юунд дээр санаа зовоод байгаа гэхээр энэ гадаа байгаа бидний хажуу байгаад архи уугаад биднийг айлгаад байд тэрнээс хүмүүс юу санаа зовоод байгаа. Тэгээ гэр оронд нь хүмүүс архи одоо зарим нэг гэр бүлийн гишүүд нь хитрхийн архины хамааралтай болсноос санаа зовоод байгаа. Тэгээ тэрнээс гарсан үр дүнд нь санаа зовоод байгаа. Манай энэ төрийн байгууллага цагдаагийн байгууллагач гэсэн ерөөсөө энэ архитлттай холбоотой гинт хэрэгэ бүртгэж шалгахад хамаг цаг хугацаагаар зарцуулаад байгаа. Тийм учраас бид нар яаж зарахгүй юм шиг амгалан дарга хэлдгээр төр одоо иргэдэн ялангуяа энэ дээр бүр хамтарч оролцож энэ дээр одоо бид нар ярилцах шийдэх цаг нь болсон. Яаж хэрэгжүүлэх гаргалгаагаа та бас дараа нь ярих байх. Тийм тийм. Амраа цогц сугалт арга хоёрыг би бас нэг зүйлд хариулаасаа гэж үсэж байна. Яг архиг одоо бүр улам хоригласноор тэгээд дээрэс нь архины үйлдвэрүүд ч гэдэг юм архины импортлогчдын тэр онцгой албан татварыг улам нэмснээр тэр далд худалдаа улам гаардаг нэг юм жишээнүүд бол олон улсад байдаг. Энэ Монголд ч байдаг. Одоо тамхины хяналтын тухай хууль гэж хэрэгжиж байгаагаас үүдээд ширхгийн одоо тамхины 8 бол бүр ингээд газар аваад илгэрсэн тамхины импорт улам нэмэгдсэн гэдэг ийм тоо баримт байгаа даа. Архин дээр яг ийм нөлөөлөл бий болох талтай юу? Та бүхэн одоо яг энэ архихгүй дүүрэг гэдгийг жишээлбэл яаж харж байна вэ? За эхлээд би нөгөө бас яг гинт хэргийг багсгахын төлөө бас энэ нөгөө архитын сохторж байгаа хүмүүс багсгахын төлөө гэдэг яг л ингэ гудамж гудамжинд хуамт ингээл унаад ицсэн муухай харагддаг шүү дээ. Юу нэг архи хэтрүүлсэн. Нэгдүгээр та хоёрдугаар нөгөө манай монголчуудын сэтгэлгээ бас их сони юм аа. Нөгөө буруу дандаа бусдаас хайдаг гэсэн. Тэр тусмаа бүр амьгүй зүйлээс хайдаг. Одоо яг үнэндээ арх байгаа учраас энэ хүмүүс арх уугаад арх байгаа учраас энэ хүмүүс ингээд гинт хэрэг үлдээд байгаа. А энийг наваа ичих юм бол эдгээр ингээд гой хөөрхөн болчихно гэж боддог шүү. Үгүй тийм байхгүй. Бид нэр ерөнхийдөө бол яг энэ сэтгэлгээ хизээ байсан гэхдээ 1900 оны их үеийн ер нь Америк, Австралид бол айгүй хүчтэй байсан. Ихэнхдээ Крисчэн хүмүүс, Христэд итгэлтэй хүмүүс бол архийг бол бүр хорь гэд
Америкууд нэг ойролцоо 10 жил яг архивгүй байж үдсэн. Тэгээ таны ярьж байгаа. За тэр үед юу болсон гэхээр нөгөө Аль Капоно ч юм гарч ирсэн. За Австрал бас яг энэ явдлуулсан. За тэгээ нөгөө архины 20 ч тавигдсны дараа нөгөө гинт хэргийн бүлэглэл чинь байсаар байсан. Дараа нь 1970-ад оны нөгөө харт амхин дээр нөгөө дахиад нэг юм хаагаад эхлэнгүү тэрэн дээр босож ирээд одоо бүр ингээд Мексик одоо ингээд бүр амар том бүлэглэл үүссэн байна. Нэгдүгээр. За Монголд бол маш энгийнээр харагдсан. Сая коронавигийн үед нөгөө 10-аас хойш ингээд бүх дэлгүүрөө таалаа шүү. Тэгэхээр баг такси болгон үнэ чинь арх зардаг болсон мэт тийм. Энэ одоо энийг бол одоо хин ч нуу гарахгүй ингээд хажаа ороход үнэ байна үнэ байна үнэ ингээд явжсэн шүү тийм. Тэгэхээр ерөнхийдөө бол яг хөө ингээд ярьж бол ярих бол сайхан л та ингээд сайхан ярьж болно тийм. Сайхан сайхан pop санаанууд гаргаж болно тийм. А гэхдээ тэр чинь амьдрал дээр өөр юм бэ. За хоёрдугаар хин арх уугаад байна гэдэг дээр бид нэр судлах хэрэгтэй байхгүй юу? Хизээч судлахгүй зүгээр л нөгөө амгүй юм руугаа л яваад нөгөө архийгаа л хаагаад бүр тийм үг байгаа шүү дээ. Арх савнаасаа бусдыг дийлэн мэл нэг нөгөө архийгаа бүр үлгэрийн баатар шиг болгоцсон тий. Бүр юм амттай юм шиг одоо тэр арх тэрүүгээр яваад ингээд баг хүн амтныг янз бүр болох юм шиг. За тэгэд бас нэг юм хин арх уугаад байгаа юм бэ? Одоо ах манай ах бол архичдтай хамгийн хэн шиг арх ууж байгаа, хар тамхин дондож байгаа, мөрөөдөд тоглож байгаа тийм. Ер нь энэ дондож байгаа хүмүүс дандаа сэтгэл зүйн асуудалтай хүмүүс байдаг. Сэтгэл зүйн асуудалгүй хүмүүс бол нэг юмд айхтар дондоод идэв. Сая ярьлаа 100,000, 80,000 хүн байна гэж тийм. Иннээс гадна дахиад хар тамхитддаг хүмүүс байгаа. За мөрөөдөд тоглодог, бүр мөрөөдөд тоглоомд дондцсон хүмүүс байгаа тийм. Энэ хүмүүсийг орчин үед одоо бид нар ч одоо хүмүүнлэг нийгэм байгуулах гэж яриад байгаа шүү дээ. Хүмүүнлэг нийгэмд тэр хүмүүсийг яаж яана гэхэлэр rehabilitation center гэж юм байгуулж. Нөгөө донтолтоос аврах тэнцэн сэтгэл зүйчд нь байж идэг. Тэнцэн эмнэлгийн бүх юмнууд нь байж идэг тийм. Энэ рүүгээ явахгүй нөгөө айл 1900 оны их үеийн нөгөө л нэг аль 90-аад онд л ингэж ярил явж исэн шүү дээ. Аль 90 онд л архтай тэнцэгэл ярьж исэн. Гэхдээ бид нар маш одоо сайн байгаа шүү. Одоо 90-аад оны үед манах нэг амтар арх цагаан сараар аваад хүрдгүү байсан. Одоо 2 жил арх тавиад тэр нь эхнийх нь дуусаад 2 дахь нь дундаа ороод тэгээд цагаан сар дуусах. Ийм л юм яа. За цагаа барьсанд баярлалаа. За манай төвчрэлд байсан зочин маань бас ирсэн байна. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын гүйцэтгэх захирал дүүрэн бас үйлдвэрлэгчдийг төлөөлж өнөөдөр бас байр суурь илэрхийлээсэ гэж урьсан байгаа. Тэгээ бид бол хаан уул дүүрэг архивгүй дүүрэг болно гэсэн зарын одоо уриалгын кейс дээр ярилцаж байна л да. Тэгэхээр та одоо энийг яаж хардаг вэ гэсэн асуултын хүрээнд одоо цогц цугар дараа хариулаад тань ялж. Архиг худалт архины худалдааг хязгаарлах за татварыг нэмэх тусмаа далд бизнес цэцгэлж илүү барцад тарих ам шиг байгаа юу гэж асуусан байна. За яг энэ бүхээр миний хувьд одоо хараад одоо тэмцэж байна. Тэгээд тэмцэж буй шалтгаан бол өөрөө одоо энэ маш өндөр хамааралтай байсан. За энийг энэ дотор мэдэхгүй юусан мэдлэггүй явсан. Би энийг одоо өчн гэдэг нь мэдээгүй. За 90-аад оны их хөдөлгөөн угаасаа бүгдээрээ уусан. За тийм учраас одоо мэдээж хүний одоо адчин гэдэг одоо тэр нэр том ял бас би бас татгалзуулдаг. Би үйлдвэрлэлтэй бүтээдэг хүн одоо бутлын гэдэг нь бутлын нэр үстэй. Тэгэхээр ариг үйлдвэрлэж байгаа хүн адчин. Харин бид нар төрүүлэн хэрэглэж, мэдлэггүй хэрэглэж, хамсаргүй хэрэглэж байсан юм аа. Тийм учраас тэр нэг адчин гэдэг ачин нэрээ өгөөд тэгээд одоо улам бутаагаар энэ би нийгмийн одоо алиа тийм ачин юм болох та сонирхол болоод над байдаг. Миний төлөө би явс. Би бол архитект тэмцдэг хүн биш. Архитект хэрэгж байгаа тэр тахтай тэмцдэг юм байхгүй юу? Тарих гэдэг 1.5 км телеграм жилдээ тэр супер компьютер дотор одоо яагаад тэр архиг одоо тэр төвлөрсөн хэрэгдэг болсон юм бэ гэдэг юм тий. Тэгээ энийг нь одоо өөрийг нь өөрөөр нь ухамсар туулаад одоо эмийн бус өмчлөгийн салбар энэ жил харин одоо зарим томоохон намайг хэлбэрт эмийн бус салбар хийлээ. Энийг шил 20 жилийн өмнө одоо хийгээд өнөөдөр 100,000 хүнээ өөрийнх нь ухамсараа өөрийнх нь итгэл үнэнчлээ. Одоо асуудал шийдэд одоо миний 10 жилийн өмнө ахны асуудал шийдвэрлэж өгсөн залуу эмийн бусаагаар шийдвэрлсэн залуу өөрөөсөө 150 сая төгрөгөөр спорт цогцлбор барьдсан байна. Ямар ч үйлдвэрлэж нэг хийсэнгүй. Тэгэхээр энэ зовлон дотроос ургаж гарсан хүмүүсд бид нар энийг төлөө одоо хамтар шийдэлтэй. Тэрнээс би бол энэ дохон дотроо гайхдаг гэсэн тэмцэхгүй. Энэ бол мэдэхгүй төрийн ажил юм уу? Одоо тэр хийний ажил юм бид. Гэт энийг хэрэгжүүлж байгаа тэр хүмүүс сэтгэхгүй дээ. Тэмцэл ийм л одоо салбар болж мэгшиг шуурсан би одоо бүхэн амнуудаа ингээ өмнөд амжилтсан яриад суучин. Тэгээ тэр хүмүүсийг оюун санаагаар нь архины асуудалгүй болгодог. Тэр одоо загвар мэдээлүүдийг бид таа гаргацсан.
Тэгээ энэ моделийн хүрээнд бол одоо бид нар үндсэндээ одоо хүмүүсийг өөрийнх нь ухамсараа одоо өөрийнх нь оюун санааны тэр талт нөхс боломжоор архины наацуудыг шийдвэрлэнэ. Тийм учраас дотн дотор байгаа архитэ тэмцэхгүй тэрнийг хэвлэж байгаа тэр сэтгэлгээтэй тэмцэнэ гэсэн. Ийм л одоо загвар одоо явж байгаа та. Хамгийн сүүлд одоо миний докторийн ажил нийгмийн аюулгүй байдал одоо архитектийн нөлөө бууруулах арга зам гэсэн. Тэрнийг би зүгээр нэг докторийн диплом хамгаалчаад диссертац хамгаалаад суудаг хүн биш. Түүнийг одоо амьдрал дээр хэрэгжүүлээд хоёр том төв барьсан байж гэн. Тэгээ энийг одоо явсан донд бас ойлголт тайлбарлах байхаа гэж. Баярлалаа. Дүүрэн захирлын хувьд архикгүй дүүр гэж яг бий болох боломжтой юу? За тэгэхээр Монгол улсын хэмжээнд архины хэрэглээ бол ер нь бол дэлхийн дундч байгаа. Дэлхийн 180 орноос Монгол улс нэг хүнд оногдох архины хэрэглээгээр эрдэнэ байгаа. Өөрөөр хэлбэл бид нэр бусдаас илүү угаагүй, бусдаас тус угаагүй. А нийт архины хэрэглээний 60% 25-аас 60 насны иргэд хэрэглэж байгаа. Тэд нар маань дотроо нийт иргэдийн 25-аас 60 насны иргэдийн 25% нь одоо үндсэн энэ статистикийг бүрдүүлж байгаа иргэд байна. Тэгэхээр бид нар яг нүрэг гамшигын хэмжээнд үндсний хэмжээнд ийм нөгөө нэг гамшигт очсон үндэстэн бол биш. Тэр энэ бол цэвэр статистик. Одоо Google-ээр ороод харахад дэлхийн хэмжээний дунд хэрэглэдэг юм байна. За одоо тухайн дүүргийн хэмжээнд архикгүй дүүрэг болый гэж юм л да. Миний бодлоор бол давгүй санаачлаг. Тэгэд яг хөө ингээл орлол үзье бүгдээрээ. Тэгэд болох нь болохгүй нь бүгдээрээ харъя. А бод амьдрал дээр олон асуулт тулгарна л да. Тэг шийдэл үзье л да. Бод амьдрал дээр юу болох вэ гэхэлэр шагийн арх нэмэгдэнэ. А тэр жил нэг нэг хордлого болоод нэг бөөнөр хөтөгч нь ямар компани вэ? Азийн чон. Тэгэхээр шагийн арх гэдэг юм үүснэ. За тэгээ хууль бус архитал бий болно. Тэнийг бид нэр ордол үзье. А тэгэд ямар шийдэл гарах нь тэрийг л харъя. Ийм байршил тэн. Бодит жишээг бас түрүү амраа хэллээ штэ. Тэгэхээр манай гурван оролцогчийн хувьд бол энэ арх бол одоо амьгүй хий хоосон биетэ энтэй тэмцэх нь биш тарихтай тэмцээ гэдэг санаачлаг гаргаад байна гэж. Яг энэ дэр нэг хэсэг шүү. Яг Монголд болсон юм л өгдөө шүү. 12 цагаас хойш баар хаадаг байлаа. За тэнцээ юу үүссэн бэ? Би өөрөө яг энэ салбарт аягүй олон удаан жил явсан учраас мэдээд байна. Тэнд юу болдго гэсэн тэр нэгдүгээр авиргал цэцгэлдэг байлаа. Ингээ нэг 2 цагтаа орчихчихэл нөгөө юу руугаа ороод ЗБ-ийн өрөө рүү ороод гараа явчих. Энэ нго хуйл муйл яаж байгаа юм бэ? Тэгээ нэг яг зөвхөн 2-3 хаан бараа ажилтдаг байлаа. За тэр үед юу болдго гэсэн тэр гинт хэрийг нуун дарагдуулдаг байлаа. Нөгөө баарнд чин зодон зохион болно. Яг тэр хуйл бусаар нөгөө янз бүрийн минь өгөөд ажиллаж байгаа хүмүүс чин цагдаад мэдгэдэггүй. Аль болох далд хэлбэрээр ингээд нөгөө гинт а тэгэнгүүт чи яг нэг юм хиймэл юм дата үүсэт. Өө гинт хэрэг гараагүй шүү дээ. А тэгсэн чи яс юм дээр нөгөө хамгаалагч нар нөгөө хоёрыг чи ингээд ошоо оруулаад 9 шүд болгоддук, янз бүр болгоддук тий. За ингээд бүр сүултээ баг гинт хэргийн бүлэглэрхүү юм бүр Монголд үүссэн шүү тэр баар ажиллаж байгаа үед чинь. Зөвхөн ингээд артай хүмүүс ингээд баар ажиллаж байгаа. Цагаар хорсноос үүдэл. Тий зөвхөн цагаар хорсноос болж байгаа шүү дээ. Түүнээс арх хорсноос шүү болоогүй шүү. Тэгэхэд яг одоо яг тэр яг архин дээр хар тамхин дээр бас ялгаа баг. Яг ингээд нөгөө яг луутай адилхан мэдвэх нөгөө толгойн тастангууд ингээд ургаад идэг луутай адилхан. Тий ер нь үлгэр дээр байдаг шүү дээ. Манайхан чи үлгэрчлээ гэдэг юм байна шүү. Нөгөө ингээд толгойн тасталд гурван толгой гарч ирээд байдаг шүү. Энэ архины хар бизнес. Энэ хар тамхины хар бизнес чи яг адилхан. Ингээд нэг картелийн устгаал янгууд яг түр тэнцээ чи маш өндөр ашиг байгаа да. Хорчглоор юм чи үнд орчдөг. Тэгэхээр маш өндөр ашиг байгаа. Тэгээд тэр ашигын төлөө явдаг. Архиталд мансуурлах одоо хүсэл. Аа тэгээд бие үнэлэлт эн чинь угаас ингээд үеийн үед хэдэн 40 мянган жил соёлт хүмүүснээс хойш ингээд байгаль байсан зүйл. Тэгэхээр энийг одоо ордос болчих гэхээр ямар ч одоо болох боломж байхгүй. Тэгэхээр бод амьдрал дээр яаж энийг зүү зөхстөө хэрэглээнд оруулах вэ гэдэг асуудал байгаа даа. Миний бодлоор дөрвөн алхмыг ажлыг бол хийчих хэрэгтэй гэж бодчих. Нэгдүгээрх нь юу вэ гэхээр бүх баар ресторан тэг градусын пивиг зардаг болё. Албаучаар, албаасаар. Одоо нийслэл иргэдийн хурлын төлөөлөгчний энэ бол гарах шийдвэр гэж бодчих. Тэгэхээр бүх баар ресторан тэг градусын архи пивиг бий болгоч. А тэгмүүд нөгөө усууд чинь яг тэгэхээр санаанд үнийг төрсөн өдрүүд дээр найрандар очдог. Нэг одон медаль найрандар очдог. Юм тулгаад уумаар байдаг. Чи намайг хүндсэнгүй юу гэдэг. Тэгэхээр
тэр градусын ПО аваад уучаад тулгачаад явбал энэ бол бүх цаг үеийн одоо сүүлийн 30 жилдээ тэмцсэн одоо архитектад тэмцсэн нэг одоо хамгийн чухал арга хэмжээ болно. Хоёрдугаар нь юу вэ гэхээр бүгдээ архины хэрэглэг сайн ухуулъя. Сайн тайлбар өгье. Одоо нөгөө нэг нэгж алкоголын хэмжээ гэж нэг байдаг шүү дээ. Тийм стандарт гэж байдаг. Тэгэхээр та 100 грамм ууцсан байгаа бол эн чинь та бол одоо сохтлын зэрэг чинь тийм болсон шүү гэдэг тэр нөгөө нэг стандарт юм дээр нэвтрүүлээ. Тэгээ энэ талаар ухуулга хий. Хоёрдугаар гуравдугаар зүйл нь болохоор юу гэхээр бүх алкоголтой хамт заавал даруулга дагуулж өгдөг юм хууль болгож. Даруулга одоо нөгөө нэг яхсан шүү даруулгын одоо нөгөө нэг борц ч юм уу чипс ч юм уу заавал архитаа дагуулах хэрэгтэй гэдэг тийм. Тийм болно. За ингээд дөрөвдүгээрх нь юу гэхээр монголчууд бид нар чинь бүх одоо олон жилийн турш бид нэр 20 градусын арх ууж ирсэн. Нэрмэл арх. А гэтэл одоо 1950 оноос хойш Оросын нөлөөгөөр бид нар чинь 40 градусын арх уудаг болсон. А гэтэл энэ маань бидний одоо нүүдэлчний энэ организмд тэнцэхгүй нийцэхгүй байгаа. Тэгэхээр бүгдээр одоо сүүлийн үед бол ялангуяа ингээд модон ингээд арх мэрэгч 36 градус болоод байна шүү дээ. Тэгэхээр бүгдээр компанид ажилт өрнөрч. Жил болгон бүх архины градусыг 2% болгоолаад. 5 жилийн дараа бид нар 30 градус арх тэгэхээр нөгөө нэг шингэх боломж нь тухайн организмд үүсч нь тэгэхээр бүгд эрэнгээ оо согтлт баг явагдана гэсэн үг. Тэгэхээр явсаар байгаа цүлдээ юм дээр очихгүй гэхээр 20 градус архин дээр л очицгаа. Ийм дөрвөн одоо боломжийг санал болгож байна. Энийг бол бизнес эрхлэгчид архины өдөрлөгчид бүгд эрэ одоо байх хэрэгтэй зүйл дэмжиж л гэдэг тийм л үнц болох. Амглах хурантаагаас би нэг асуулт асуугаа. Тэгээ та хоёрын дунд л ерөнхийдөө тавьхад байл та. Түрүү Амрагийн ярьсан кейс дээр яг ийм явдал болтгоо. Цагдаа нар яг одоо тэр авилах хил ахвалыг цэцгэлүүлэхэд оролцдгоо. А тэгээд нөгөө бомблод хааж бомблод байх тусам тэр далд одоо гараад байгаа асуудал яг байдгүй гэдэг дээр би бас та хоёрыг хариулаасаа. Одоо бол ийм байл та. Ер нь бол энэ бар ресторан гээд манайхан дээр одоо статистик тоо байна л та. Өөрөглөл монголчууд маань ямар үед арх угаад байна вэ гэхээр яг энэ одоо тоо бидний гаргасан тоо байж байгаа. За манай зурглаач татаа тааруулаарай. Энийг харчих энэ доот л. Ингээд харахад зэрэг монголчууд 7 хоног архиж байгаа. Хуучин бол 5 дахь хагасаа бүтэн зөв дээр угаад энэ одоо согтуур үйлчгийн төргийн граф юм шүү дээ. Тэгсэн чинь одоо бол ерөөсөө бүх 7 хоног аргийн 7 өдөрт нь архиж байгаа болчихж байгаа байхгүй юу? Ийм болчихсон байна. Одоо нямд бүр их байгаа даа мó. Одоо тийм заа юу. Нямд бол 17 байхад давуурт 13%. Онцгой ялгаа гарахгүй байхгүй. За гэтэл хаана арх уу гэдэг хэлээ зэн. Баасан гарагт их уудаг байх гэж бодсон чинь нямд өндөр гарах шиг. Тийм өндөр гарах шиг. За тэгтэл энэ дээр энэ хаана арх уу гэдэг хэлээ зэрэг. Гэр бүлийн хүрээнд. Ахын хүрээнд арх. Ийм өндөр болчих жоох байхгүй. А гудны талбай одоо юу гэдэг нь одон нэштэй байна. Ийм үү. Ингээд энийг шахаад ирэх лээ зэрэг. Одоо бид нар бар ресторан гэсэн жирэнд их хаалт тавьж ирэв. Эн чин энэ багсаад байна гэдэг чинь бидний хандж явж байгаа л гэсэн үг. Нэг талаас уншиж бол. А зүгээр цагтаа одоо юу гэдэг ороод охирдаг гэдэг юм уу 30 минут сунгадаг гэдэг юм ийм зарим төсөл гардаг юм үнэ. Одоо л харин энэ бол хайц. Одоо байхгүй болсон шүү дээ. Яг л үгүй эн чин тэр их хөлө хөгчлөө. Нөгөө бар ресторан ч бүгдээр нь видео камер гэсэн зэрэг юм байна. Тийм үү? Бид нар одоо ингээд хин гэдэн цагт гаргав гэдэг нь ингээд гарчдаг. Хямдаг ийм болцсон байгаа байхгүй. Тэгэхээр энийг бол одоо ер хэдэн бол одоо дасан зогсоочод иргэдийн ухамсар өөр болж байна. Ийм л юм байна. Иргэд. Тэгэхээр зөв одоо бид нар тэр хин нэгний баарыг дараалгадаад гэдэг нь одоо энэ баар наар тэр байдаг нэг тийм хурандаа байдаг баг юм ярьдаг байхгүй. Тэр бид нар бүгдийн метрож болоод. Гэтэл иргэдийн хувьд бол одоо арх үйлдвэрлэгчдийн хаагаасаа тээ импортыг бүр оруулахгүй байх хэрэгтэй энэ төр гэд нэг юм лооцгосон комментуудыг бол хэлсээр л байдэн шүү дээ. Тий, архны үйлдвэрлэл тийм үү импорт тэгвэл энэ юмнуудыг бол одоо яаж зохицуулах вэ гэдэг нь мэдээж тэр архиныхоо цогцолтой цогцолтой хуулиар нь зохицуулж явж байна. А бид нар иргэдэд яаж энэ архийг баг хэрэглүүлэх вэ гэдгийг эхэлж ярих хэрэгтэй байхгүй юу? Толгойд нь суулгаад тийм үү. Тэрнээс одоо үйлдвэрлэл нөгөө зарна уу, архиа зарч чадна уу тэр бол тэр бизнес нөхдүүдийн л ажил байгаа. А гол нь энэ архиныг баг хэрэглээтэй болгох талаас бид нар монголчууд бүгдээр хөдлөхгүй энэ биш болчлоо. Тийм. Одоо бид нар бол аюулгүй байдалд одоо хүн ярьж байгаа шүү дээ тэр ерэн гэд дээр байгаа гэх тээ би тэр багныг мэднэ үзсэн би өөрөө бас аюулгүй байдлын судлаач юм бол мэднэ тэр бол зүгээр спирт төрлийн
хэрэглээний тоо байхгүй. Бид нар чинь 3 сая хүнтэй. Тийм үү? Тэгээд хэдэн сая нь арх ухлаараа тэр дэлхийд зүсгэн. Тэр дэлхийн жишээ үгээд хараад ямар ч хэрэггүй болчих жоог байхгүй. Ачаал бүгд байхгүй надад чинь. Яагаад гэвэл бидний хүний амын тоо нөгөө юм чинь нэг хүн доогдох бодох гэсэн зэр юм орвол ачаал өөрөө л авчих жоггүй. Бид нар чинь баг 23.5 литр спирт байна уу? Арх байна уу? Жилийн. Тэгэхээр чи бид нар дэлхийн дунд чи харахаас өмнө монголчуудын өөрийнхөө дунд чи бид нар харахгүй болохгүй байна. Тийм ээ. Одоо би түрүү хэллээ шүү дээ. Одоо бараг 100,000 одоо арьны цаг дурсан. Энэ үл хэцүү тоо шүү дээ. Наад чинь. За баярлалаа. Би яг үнсээ асуултаас нь хэлэх гэж. Яг бид нарт яг арх хэрэгтэй юм. Монгол хүн. Ер нь хүнд ер нь ямар арх хэрэг? Ямар ачаал үүдэлтэй? За өвдвөл бид нарт аптекаас юм аваад өгдөг тийм ээ. Мэдээж тэр нь ирүүлж өлсүүл хаал ичдэг. Ам цангуул ушууд. Яг арх хүний биед ямар хэрэгтэй? Ямар ачаал бүтэлтэй? Ямар ч ачаал бүтэл байхгүй. Арх уугаад бид нэр өндөр болохгүй. Арх уугаад эмэлчихгүй. Арх уугаад ухаантай болохгүй. Тийм учраас бид нар өнөөдөр энэ яг арх биднэрт хэрэгтэй юм хэрэггүй дэр юм. Соёлтой хэрэглээ байж болно. Хэрэггүй гэвэл биднэрт хэрэггүй. Харин тэ би ярьчих. Тэ. Харин ч биднэрт хэрэггүй гоо. Арх яг одоо биднэрт ямар хэрэгтэй гэдэг дэр л бид нар гол анхаарлаа хандуулах хэрэгтэй. Монгол хүнд яагаад арх уух ёстой юм бид нэ. Тийм ээ. Тэгэхээр энэ дээр одоо түрүүн манай бодлого ажилтны танхимын дарга мань хэлж дээ шүү дээ. Одоо бид нэр 20 градусын архтай байж байгаа. Одоо сүүлийн 40 градусын хүнд арх руу орчлоо. Энэ мань хэрэглээний хэлбэр насны хэмжээгээрөө багасхгүй ерөөс олон л ихсээд байна. За манай амраа хэлж ийн мафт орноо. Архны хэмжээг хаачих юм бол одоо тэр чинь 1900 он биш ээ. Одоо 2000 он алдсан. Техник технологи хөгжсөн. Монгол шиг жижиг улсад зохион байгуулалтыг сайн хийх юм бол зохион байгуулалтаа гин тэр тийм амар өсөөд үржихгүй. Тэгэхээр бид нар энийг хянч чадна. Бид нар зөв зохион байгуулалтаа хийж чадах юм бол тэр багажинд нь байгаа архийг гэрт нь орж угаад байгаа юмыг бид нар хянч чадна. Хамгийн гол нь Гэхдээ одоо бид нар байж байгаа онд орсод болчихсон. За би ярьчих. Та өөрийнхөө цаг дээр ярьчих тийм ээ. А ер нь нэг шийдэл ихтэй байхгүй. Бид нар ингээл хүний ухамсартанд найдаад бид нар ингээл тийм та нар эмчлээл энд ингээд клуб байгуулаад чи архнаас гарчихна гэж 30 40 жил ярьлаа шүү дээ. Гарч чадсангүй шүү. Архтан согтууруулахтай тэнцэх тухай хууль гарлаа, зөрчлийн хууляа чангатглаа. Одоо төрийн байгууллагууд нь чангатглаа. Эний үргөөж нь гүйцэд гарчихгүй байна шүү. Тэгэхээр бид нар томоохон шийдэл хэрэгтэй байхгүй. Бүр том, ганцхан дүүрэг дээр биш. Нийслэл дээр улсын хэмжээнд тийм. Би бол одоо тодорхой хэмжээнд төрийн хагас алдталгын арга хэмжээ хэрэгтэй. Ягаад гэхээр энэс болно. Энийг гэхдээ хүмүүсээр асууж хагаад хагас албадлагын арга хэмжээ хийх юм бол тодорхой үр дүн гарна. Зүгээр бид нар сая хаан бол дүр дээр хилцүүлэг явуулсан нэг сарын хугацаанд. Тэгэд би хүмүүсээс асуусан. Манай хүмүүс дэс. Гэхдээ цөмөрөө нэг жил архи уухгүй, нэг жил архи үйлдвэрлэхгүй, нэг жил хилээр оруулахгүй байвал яах вэ гэсэн чи би архи уухгүй шүү. Архи ууж байгаа шүү чи. Дэлгүүрт байхгүй чи би хаанаас уух юм? Би эрүүл болно шүү дээ гэж байгаа. Тэгээ нэг шаг маг байхгүй яаж хилдүүлэх юм чи? Цагийн энд дор нөгөө олон гинт иргэд рүү явж идэг ус учраас шаг зарж байгаа үений жигкэн шоронт хийгээл муу архи үйлдвэрж байгаа шоронт хийгээл шаг зарж байгаа тэр барьцлагаанд авчил хийчих. Тэгээ наадах шиг шийд. Би таны цагийг дуусгасан юм ганцхан асуулт асууя. Хаан уул дүүргийн татварын хэдэн хувийг Апо компани бүрдүүлдэг вэ? За хаан уул дүүргийн яг Апо компани татвар бол нийслэлийн татвар руу явуулдаг учраас би тодорхой тоо хэлж мэдэхгүй. Гэхдээ миний тооцоогоор зөвхөн хаан уул дүүрэгт өнгөрсөн онд архтай холбоотой гин тэргээс үүссэн хохирол бол 24 тэрбум. Энийг 9 дүүргээр 21 аймагаар үржүүлэх юм бол Апугийн өгч байгаа татвараас олон дахин их байна. Тэрийг л баталгаатай хэлж байна. За та хэдэн хүнийг архнаас гаргасан бэ? Өнгөрсөн хугацаанд та 10 гаруй жил. За энэ их маргаатай байдгийг. Нөхөр цогцгоор архнаас гаргасан биш ээ. Юу нэг хүнийг архнаас гаргана гэдэг ойлголт нь өөрөө бий бол эсрэг үүсдэг ойлголт. Тийм одоо хүнийг гаргадаг ид шидэл илтгэн жолтой өнөөдөр энэ дэлхийд юусэн дөрөв бай. Юусэн дөрөв баггүй. А хүн архнаас гаргана гэдэг бол хүний өөрийн ухамсар байхгүй. Архнаас гаргана гэдэг нь юу гэсэн юм бэ? Интервьюс тэр хүнд хийгдэн ш, тэр хүн тэр амьдралынхаа алдааг хэтрүүлэн хэрглэж байгаагаа энэ миний амьдралд аюул учруулж байгаагаа ухамсарцсан нөхцөл архны хэрэглээгүй амьдарч болно. Болдгийг одоо 20 жилийн миний болон миний олон мянган залуучуудын амьдрал харуулж байна. Тэгэхээр өнөөдөр бид нийгэмд үлгэр жишээ үзүүлэх, нийгмийг манлайлах те ингээд төрийн бас байгууллага гэдэг бол одоо зүгээр л нэг одоо ямар нэг юм гүйцэтгэдэг байгууллага биш. Одоо мэрэгжлийн шин шин нартай болж байна. Бид нар өнөөдөр төвүүдийг барьчлаа. Бид нар өнөөдөр VIP төвүүдийг барьчлаа тий. Өөрийнхөө хөрөнгөөр 150 сая төгрөг гаргаад манай нэг хүн бид зүгээр танаас үр дүн л асуусан. Юу гэсэн?
Хитэн хүн архинаас яг гарсан бодит үр дүн байгаа байж чадчих. Бидний одоо зүгээр миний одоо нэг шав гэж ярьт юм л да бид шав гэж ярьдیں۔ За хүсгэл амиг 500 хүний архинаас уудыг шийдсэн байна. Гэхдээ ингээд одоо 100 орчим ийм одоо хүмүүсийн нийгэмд бид нар нийгмийн адиктологийн нийгэм ажилтан гэж бэлдгэж гаргасан юм. Тэгээ энэ онолд арга зүй гэх номыг гаргасан байж. Энэ нийгэм ажилтан хүн яад ихээр өөрөө архинаас гарсан хүн нийгмийн манлайлаад одоо засаг дарганы зүйл хийдгийг шүү дээ залуу. Тэгээд одоо өөрөөр хэлэх юм бол ингээ энэ тоогоор ярих юм бол одоо 100,000 ч бараг хүрнэ. А тэгэхээр хувь хүн энэ ганцаар ажилтдаг юм. Бүхэл бүтэн хүчтэй баг ажилтны эм чи мэрэгжилтэн нийгмийн ажилтан сэтгэл зүйч тийм төр нь хөтлө өөрөө одоо хүчтэй дэмжиж байж энэ бодлого нь хоорондоо нийлдэг учраас яг энэ бол ганц нөө цогцур гэдэг хүний амжилт биш. А зүгээр энийг 20 жил санаачилж явсан учраас яг зарим зүйл миний нэртэй холбогддог он дарга зүй юм. Энэ би гаргаж байна. Нийгмийн ажилтгуудлаа ихтлийг буруулах арга зам гэсэн судалгаар докторийн одоо диссертацийн хамгаалж байна тийм. Энэ мэтлэгээр бол зөвхөн он дарга зүй нь бол бүгд багсхий гэдэг дээр бол 5 дарга зүй нь л ажил хийгээ яваад байгаа. Тийм, одоо энийг зөвхөн нэг ингээд диссертац бишээ доктор хамгаалчаад ингээд зэрэг авчдаг биш. Үнийг яг амьдралтаар хэрэгжүүлж 20 жилийнхээ туршлагаар л энийг хийсэн байхгүй юу? Энэ бол боломжтой зүйл. Үйлдвэрлэгч төр одоо бас ингээд төрийн бүс байгуулах хоёр бид нар нэг л Монголын улс шүү дээ. Хоорондоо болоо зөрчилдөхгүй. Тэгэхээр одоо өнөхөр одоо яг ингээд архивгүй Монгол улс болно гэдэг энэ утаг мөрөд гэдэг бид нар харсан шүү дээ. Архивгүй Монгол гэдэг одоо хөтөлбөр хэрэгжүүлсэн санаачлаг гарсан тий. Арийн архивны хэрэглээг бууруулсан, ухамсарлсан тий. Цөөн улс үндэстний хувьд энэ аюул занд учруулж яана гэдэг. Миний диссертацийн судалгаагаар бол дэлгэр үлэмдийн байгууллага 8-аас 9 литр арих ногдож нэг хүнд ногдож яхих юм бол энийг аюул учирсан улс орн гэдэг шүү. Монгол улсад 6.4 байна. Үгүй 13 оны байдлаар 13-д нэг одоо хүн 52 литр арих. Саяын өнөөдрийн хурлааны байдлаар 30 литр арих боيو. Аюул учирсан орны байдал 4 дахин нэмэгдсэн. Нэг Монгол хүнд жилд ногдож байгаа арих нь 8-аас 9 литр байвал дэлхийн үлэмдийн байгууллага аюул учирсан гэж үздэг бол өнөөдрийн байдлаар бол одоо 30 литр гэдэг чинь аюул 5 дахин аюул учирсан, 3 дахин аюул учирсан байна л гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр аюул учирсан улсаар яах хэрэгтэй юм бэ? Аюулгүй байдлыг хамгаалах хэрэгтэй шүү дээ. Энэ бол аюулгүй байдлын асуудал байхгүй. Хүний аюулгүй байдлын асуудал байхгүй. Эрүүл мэндийн асуудал гэж одоо бид нар мөн мөн а тиймээ аюулгүй байдлыг хамгаалах мэдлэг чадварыгаа хүмүүст олгоё л да. Боловсролын бүх системэр тий. Тэгэд ингээд л явчих юм бол бид нар цааштай гарцууд байгаа байгаа. Гэхдээ энд хамтын үр дүнгээр л гарна. Австрах. Тактик. За одоо шилжүүлж дээ шүү. Яг одоо 2020 оны 8 сарын байдлаар согтуугаар арх үйл арх уугаад гинтриг үлдсэн тий шүү. 3338 хүн байна. За хэрв энэ 3300 хүн арх уугаагүй л гинтрэх тахгүй тийм үү. Гэтэл энэ дотор 228 эмэгтэй байна. Энэ арх чинь эрэгчүүлээс гараад бүр эмэгтэйчүүд рүү орчлоо. Бүр яваад хүүхд рүү орчлоо. Одоо 19 хүүхд ингэж хэлсэн. Энийн архны золиос гинтрэхэд одоо 17790 иргэн гинтрэхт өртчихлөө. Энийг л би одоо энэ арх үйлдвэрлэдэг нэг хүмүүс ийм тав боллоо шүү. Энд дээр одоо тав ямар боо шийдэл хэрэгтэй юм бэ гэдэг нь тав хөргөж ойлгох гэдэг байна. Энийхэн дараа хэр нь одоо та нар архиа явах үед асуулт ярих хэрэгтэй. Ингээд шууд хорих байж шүү. Энд аюул Америк үдсэн шүү. 30 он. Эмэгтэйчүүд нь жагсаал хийгээд архины нүдэг бүгдийг хаагаад хортой архины үйлдвэрлэл дэлгэрээд одоо чигтэй сүйд болсон шүү. Тэгээд одоо оноо сухай закон гэдэг тэр чинь эргэж хийж байж мапын араас нь орж одоо энэ жижиг хортой архины үйлдвэрлэлүүд дэлгэрсэн байхгүй юу? А тийм учраас өнөөдөр хэрэглээ бууруулна гэдэг нь энэ үйлдвэрлэлийг одоо таслан зогсоох биш. Хүний хэрэглээ хомсор тарих сэтгүүдний хийсэн энэ асар том нийгмийн ажлыг компани тарих архины үйлдвэрлэлийн хөтөл дэмждэг байна. Би бол одоо 20 жил ингээд явлаа. Тэгээд нэгж архины үйлдвэрлэлс юм авахарсан эдний талд орлоо гэж эдэр бол ингээд нийгмийн хариуцлага хүлийн зөвшөөрөл хийдэг болсон хийх ёстой байхгүй юу? Одоо миний бидний байгуулсан тэр төвийг та бүхэн бас санхүүжүүлэх ёстой байхгүй юу? Монгол нэг монгол хүн очиж шүү дээ. Хятад түүнийг бид нар имжлэхгүй шүү. Тэгэхээр ухамсараар нь ахнаас харах нь бол идэв үрдүнтэй байна. Эмийн имжлэгийг хэрэглэх хүмүүс байна. Тэр нэг төр нь ахнасаа. Учир дээр би нэг Окей, үзчихье. Бүгдээр хориглал үзчихэл та 2 жил. Тэгээл үзчихье. Тэгээд бүгдээрээ одоо энэ чинь эргэлзээд нь шүү дээ. Бид нар эргэлзээд нь шүү дээ. За, элч зэрэг шүү. Би үнийг хүндлэн шүү манай орц. За, эргэлзээд нь шүү дээ. Хоригчул яа дим болоо гэх. Бүгдэр эхлээд бүгдэр үзчихье. Хоригчлаад үзчихье. За, нэгдүгээр хоёр зүйлийг санах хэрэгтэй. Нэг нь юу вэ гэхээр архиг хоригчлаад эхлэнгүүд юу яана? Нэг бол хориглын, нэг бол онцгой төрийн нэмий гэдэг асуулга. Өөрөөр хэлбэл хэрэглэгийг нь багасгах. Тэнгүүд онцгой төр нэмэгдээд архины үнэ нэмэгдээд ирэхээр юу болох вэ гэхээр архич үнэтэй болоод ирэх юм. Хар тамхи гэдэг юм чинь автоматар
хоёр дахь хувилбар болоод ороод ирдэг юм аа. Тий. Тэгэхээр энийгээ бүгдээрээ санах ёстой шүү. Хард хамт гэдэг чинь илүү айхтар юм. Тэгэхээр ямар ч хэсэг 2 жилийн хугацаанд юм уу? Үзмээр бол бүгдээр үзчихье тий. А дээрэс нь түрүү амлын урандаа хэлж гэн ахын архитект чинь ирүү байш үү гэж. Тэгэхээр ахын архитект гэдэг чинь өөрөө ямар сөрөг үр дагаваруудыг гаргадаг байл тий бүгдээр санай. Нэгдүгээрт бааранд хүн архи уугаад ресторанд архи ууж байгаа бол хүн өөрийнхөө эдийн засгийн хэмжээнд мөнгөнийхөө хэмжээнд уугаад дээрэс нь хамгаалснаар харж байгаа. Ямар нэгэн ахын согтуу тавих болохоор юм бол тэр чинь юу яач. Хамгаалагч нь хамгаалч. За ахын архитект гэдэг чинь хяналт байхгүй. Хяналт ууж яана гэсэн хизгаар гүн тий. А тэнгүүд очиод бэр бүлийг хүчээр хийлүүлсэн. Хоёр дахьт гэртээ нөгөө нэг хориглоод ирэхэд гэртээ архи ингэ нөгөө нэг юу хөрчөндөө нөөсөд их. А тэнгүүд нөгөө хүүхд төрөг ингэ. Минийхөө хөрчнөөс очиод юу хайдэр. Авданы пиавад төр гэдэг нь. Тэгэхээр нөгөө хүүхд чинь архины хэрэглээ пиавны хэрэглээ чинь юрдийн зүйлгээд ойлгоод их. Тэгэхээр архи пиав бол юусэг л хүний амьдралын нэг хэсэг гэж бодоод. Хүүхдийн нүдэн дээр баг. Нүдэн дээр л юусэг байнгын болж байна. Өтрөө санджаах хэрэгтэй. 90 оноос өмнө баар гэж байхгүй байхад бид нар манай гэр одоо Монгол улсад ахгүй архи. Тэгэхээр архид чинь юрдийн зүйлгээд ингээд хөлийн шүрц байсан бүхний дээр. Тэгэхээр бүгдээрээ энэ хоёр үр дагавар байгаа шүү. Нэгдүгээр харт амиг, хоёрдугаар ахын архи гэдэг чинь өөрөө юм нөгөө архи юрдийн хэрэглээ юм шүү гэдэг юм сэтгэл зүй хүүхдэд бий болгоод эхэлнэ. Тэгэхээр яг уу бүгдээрээ ингээд хориглоод үзье. Ямар ч гэсэн ингээд ямар боломж өгдөг юм. Түрүүн тушаад үзье. Энэ хоёрыг бүгдээрээ харцгаая л гэдэг юм байна шүү. Би сайн түрүүнээс очив. Нэгдүгээрт нөгөө архи гэж их ярьд юм аа. Нөгөө нэг цагаан архиар бодоод тах шүү. Тэр чинь одоо алкогол гэдэг чинь одоо дотор хитэн 100 янз одоо пи виноноос хахуулаад нэгдүгээрт а хоёрдугаарт ер нь бас ингээд нөгөө төрийн албанд ажиллаж байгаа хүмүүс маань одоо бид нар чинь үндсэн хуулийн дор амьдарч байгаа хүмүүс шүү дээ. Үндсэн хууль гэдэг бол монголчууд бидний хамгаалж явах хэрэгтэй үнэт зүйл байхгүй. Бид нар ийм нийгмийн тогтолцоонд энэ зүйлээ хамгаалж амьдарч байгаа юм. Гадны орнууд яагаад таа хийгээд байна? Энэ үндсэн хууль тэр үнэт зүйлээ хамгаалж байгаа. А сүүлийн үеийн одоо энэ дарга марга нарын амнаас эн өөрсдийнхөө үнэт зүйлийн эсрэг юм ярьдаг болчих. Одоо хүний юу сонгохыг арх уухын зөв үү буруу юу гэдгийг өмнөөс нь шийдэх гэж байна шүү дээ. Би мэдчихин та нарын өмнөөс би наад арх чинь зөв гэж шийдэжин би мэдчихин буруу гэж шийднэ гэд. Нөгөө үндсэн хуулийнхаа үнэт зүйлийн эсрэг юм яаж. Нөгөө диктатур руу явах гэж байна. Бид нар чинь уг нь тэр үндсэн хуулийг хамгаалахын тулд цагдаагийн байгууллага гэд хүчний байгууллага гэд өчнөө байгууллагууд байгуулсан байна шүү дээ. Тэгсэн чинь төрийн албаны хүмүүс нь ингэ яриа сууж болж байгаа юм өнөөдөр. Өнөөдөр нэр тоглоомгүй. Тэ одоо тэгэхээр энэ төрийн албаны хүмүүсээс ядаж үндсэн хуулийг мэддэг гэдэг шалгалт авмаар байна. Тэгэхгүй бол одоо ингээд сүултээ нөгөө нэг үндсэн хуулийнхаа эсрэг юм яриад телевиз радиогоор бүр юу ч болоогүй юм шиг ингэж ярьж шээ. Энд чинь болохгүй байхгүй юу? Тэ эрхчлөөнийх нь эсрэг нөгөө үндсэн хуулийн үнэт зүйлүүдийнхээ эсрэг зүгээр юу ч болоогүй юм шиг ярьж шээ. Ингэж болохгүй байхгүй яг үүндээ нэгдүгээр. Тэгвэл за нэгэнт хүний биед хэрэггүй юм байна. Тэ хүнд ашиггүй юм байна. Тэгвэл эсэн чигээр ямар ашигтай? Эсэн чигэрийг оргилч. Гурилыг оргилч. Гурилыг оргилч. Гурил чинь надад харамгуулаад нэгж байгаа хэрэг. Үндсэн хууль дээр заадаг байгаа шүү дээ. Гурилыг оргилч юм чинь. Хин дараа сонгодог уу? Эсэн чигэрийг оргилч. А яг уу. Үндсэн хууль ярих юм бол өөр юм байна. Энд тэгэхээр нэг юм байгаад байгаа. Хориглоё, хориглоод үзье. А тэгэхээр архи үйлдвэрлэгч нар дээр түрүүн одоо ингэж апуугаар жишээ аваад байна. Апуу чинь ингээд юу юм шүү? Одоо ингэж гол дайсан юм шүү гэж ингээд яриад байгаа. Гэтэл үний хэрэг дээр апуу компани чинь харин ч тэр чанартай архи чинь за хин нэгэнд уумар хүсэл байна. Тэгвэл тэр чанартай архи нь үйлдвэрж өгöd байгаа шүү дээ. А тийггүй өөр бүгдэр хоригдчих юм бол хин нэг нь нууцаар гар аргаа чанаргүй архи үйлдвэрлээд эхэлнэ. Тэр чинь өөр илүү авчрах үр дагавар нь илүү хортой зүйл болж байна. Нөгөө далд гэдгийг л би бас асуух гал суугаад тийсэн тийрэлм л дээ. Тим юм гараад бүр эсрэгээрээ болчих юм биш байгаа тий архи байснаар. Одоо тэр далд үйлдвэрлэл гэдэг юм уу тий? Энэ юм чи одоо ерхий шинийг техник технологи шууд одоо юу гэдэг нэг байшинд гэдэг юм уу зүүнийх амбарт гэдэг юм уу тэг хаус тайр хүлдүүлдэг юм бол байхгүй штэ яг л үл юм чи объект субъектээр нь судалцсан уус орно спиртийн худалдаа байгаа юм тий спирт худалдаа байна одоо чи спирт төр үлдэрдэг 6 спиртний үлдэрч байна ийм байгаахгүй яг л энэ бид нар юу яриад байна гэхэл Монгол улсын үндсэн хууль нийгмийн дэгжрэм хангах төрийн үүрэг үндсэн хууль үндсэн хууль бид нар урагшаа хөгжиж явах жим зам чиглүүлэгч тийм ээ Тэр чинь ард түмтэй гээдсэн гэрээ, том гэрээ тийм үү? Энийг л би захим хэлүүлэх хэрэгтэй. Тэгээд энэ залуу хэлээд байгаа шүү дээ. Энийг бол хангах одоо цоцоолох хэрэгтэй. Гэхдээ би нөлөөж болноо гэж бодоод байгаа. Гэхдээ биш шүү дээ. Өнөөдөр хуулаар хүн амд явах хэрэгтэй мэдв үү? Эрүүл сарвал байлгах хэрэгтэй. Энэ төрийн оролцоо.
Тэм учраас бид нар таарах хэлээд ийм болчоод байна аа. Одоо яах вэ гэдгийг л олондоо хэлж байгаа байхгүй. Ер нь ийм болчоод байгаа байхгүй. Яагаад ийм анхаарлаа хандуулад байна те? Дараа нар одоо намайг хэлж яах юм тийм ээ? Яагаад ингээд хүний хувь хүний эрхчлөлөө халдаад байна гэж те? Нөгөө талаас зөвхөн хаан уулдруулагт өнгөрсөн жил 12 хүн архинд арх уусан согтуунд алуулсан байна. Тэр алуулсан гим зөнгөө 12 хүний эрхийг бид нэр хамгаалж чадаагүй шүү дээ. Тийм байгаад шүү дээ. Хэрвээ тэр согтуу хүмүүс байгаагүй юмсэл тэр 12 хүн өнөөдөр бидний дунд байж байгаа. Дүнгэж 3 хоногийн өмнө 9 настай хүүгийн жишээ гарлаа. Энд бид нэр одоо анхаарлаа юуш тавихгүй болохгүй. А хувь хүний эрхчлөлөө бид нэр арх уухгүй уухгүй тэр хүн өөрөө мэднэ тийм ээ. Тэгтээ арх уугаад ингээд донтож байгаа нөхцөл тэр хүн бие хянах чадваргүй болоод байна. Хамгийн гол нь энэ хянах чадварыг бид нэр тодорхой хэмжээнд ямар шийдлүүд байна вэ гэдэгт л энд ярилцаад байгаа. Мэдээж байж амраа. Амар зүчтэй яриа гэж байна. Одоо зөвхөн нөгөө ингээд одоо энийг бол cherry pick гэж алдаар чинь. Нөгөө зөвхөн алуулсан хүмүүсийг одоо жишээлбэл эрүүлдэг гэмт хэрэг хийсэн тохиол байгаа юу? А тэгсэн чинь би бас өөрөө энийг судалж байна. Эрүүлдэг хийсэн гэмт хэрэг нь цогтуудаа хийсэн гэмт хэрэгээс хамаагүй өндөр үнэтэй байгаа. Өдрийн цагаар хийсэн гэмт хэрэг шөнийн цагаар үгүй ээ. Тэгэд одоо жишээлбэл ингүүл яах юм? Жишээлбэл зэн. Жишээлбэл арх уугаагүй одоо жишээлбэл арай өөр төрлөөр ингээд нэг одоо жишээлбэл машин өргөөд хүмүүсийг одоо өдөрт одоо арх ууснаас илүүгээр олон нас орж штэ жилдээ. Жишээлбэл дархны зам дээр өчнөө хүмүүс нас орж чинь тийм. А тэгвэл дархны замыг аах юм уу? Машин оруулж ирэхийг хориглох хэрэгтэй юм уу? Одоо яг энэ логикоор аваад үзэх юм бол ухж байгаа салбар болгонд бүх юм хориглох хэрэгтэй биш үү? Хүн ухж байгаа тэгвэл үйлдвэрт унаад ухж байгаа нэг тэгвэл тэр үйлдвэрийн зогсоох хэрэгтэй юм. Яг энэ логикоор яруул штэ. А би бол архины эсрэг биш. Би зүгээр энийг зөв зөвхөстэй зохицуулаач гэж ярьж байна. Юу юм тэр бүх юмыг хаах вэ? Юу яриад байгаа юм чи? 21-р зуунд ийм мэрээ сууж байгаа чи юу гэсэн үг вэ? Би бүр хаах гэж байна. Түгэж дээ 20-р зуунд аваад аргаж яах юм бэ? За манай олцч. Аа 20-р үсчээ дээ бүгд 2 жил. За хинч яриаггүй ш. Үзүүштэй. Би нэг 2 минут яриа. Тэгээ үзчихье. Тэвчээртээ сонсчихъя. За За саяныг бол зүгээр хамгийн хүнд одоо нэг аргачлал нь бол албадлагын арга хэмжээ байхгүй юу? За зөв бүгднгийнх нь яриад байгаа зүйл одоо ухамсарын төвшөнд нь хийя. Хүмүүсийн архны хэрэглэнээс нь багсахаар ингэж чаддаг бол биднес тоста хамгийн сайн байна. Бид нар өнөөдөр нэг нэгэндээ ирчүүд нэг нэгэндээ бэлэг өгөхтэй архи бэлгэлдгээ эхлээ болчих. Хамгийн сайхан риски хамгийн сайхан төрсөн өдөр мөдөр тэмдэглэхт нь очиж архи өгдөгөө болчих. Төрсөн өдөр мөдөр тэмдэглэхтэй архитай очиж арх ууж тэмдэглэлтэй болчих. Тэрнийхээ оронд хүүхдүүдээ чихэр бичээ аваад өгч. Энэ наацхийн ухамсарын хүмүүсийн асуудал. За баяр ёслол энэ тентгийн арга хэмжээнд чундамны юм авч очихаа болчих. Бид нар энийг нэг хилж өгөхгүй, энийг бас тодорхой хэмжээнд хянахгүй болохыг бид нар ерөөсө замбраагүй байдалд нь оруулсан байна. Гэхдээ одоо ингэж төр гэдэг чинь ингэж за энэ шийдвэр гаргаж байгаа юм байна. Тийм. Зөвхөн жоохон байна. Цагдаа яг зэн байж байгаа юм. Тэгвэл эхлээ хориглолд үзчихье л да. Одоо энд маргаж яах юм бэ? Хориглолд үзчих. Өндөр хориглочихё. 2 жил цаахан хориглоод үзээд ямар үр дагавар гарах нь вэ? Тэгээд тэрийгэ бүгд нэ харцгаая. Дараа нь асуулаа шийдээ. Манай чиний хэлдэг яг тэр сэрэнгийн хэлдэг шиг ингээд хийгээд үзье гэж байгаа. Тийм үзье. Хөрөөр хэлдэг бүгд тас хориг гэж хэлээгүй шүү дээ. Ийм дараа болё. Одоо хүлээ авалтанд ахи хэрэгдэхгүй бол 1-2 удаа үзье. Тэгээд хүмүүс аяндаа ингээд болж байгаа гэдэг дасна гэдэг энэ дуга андуураа явна шүү дээ. Тэрс ингээд нэг юмэг мушгаад гэдэг юм уу буруулт оргаал шалдан тийм холбоод байжлахгүй. Ерөөсөл монголчууд бид нар цөөхүүлээ. Бидний үндэснээ ээлгүй байл гэдэг хэмжиг юм байдаг юм аа. Өөрөө маш хэмжиг. Тийм учраас энэ ард түмнээ ингээд архинаас яаж авах хол байх вэ? Хэрэглээг нь яаж багасгахгүй энэ хүмүүсийн эрүүл сонголт яаж байлгах вэ гэдэг нь энэ дээр л бүгдээрээ тэр үйлдвэрлэдэг энэ ч хэрэглэдэг энэ ч бүгдээрээ л энэ дээр зөв хандлагаар хандах шаардлагатай байхгүй юу? Энэ л гол юм байхгүй юу? Тийм учраас нэг дүүргийн хэмжээд архиан баг хэрэглэдэг болчвол тэр дүүргтэйгээ ард түмэн л хэрэгтэй шүү дээ. Тэр үр хөөгдөл хэрэгтэй шүү дээ. Тэ? Тэрнээс одоо яг тийм хаамаггүй урд хөшиж бохоод хөшид тэр онцгой ачаал хөл байхгүй шүү дээ. Тийм л учраас энэ архи гэдэг юмас болоод иргэдээр бохроод байна аа. Одоо энэ жилд 20 оны одоо эхний 8 сарын байдлаа 233 хүн архинаас болоод бурхны орд очсон байж байна. Тийм үү. Хэрэг дээр архи гэдэг юм байхгүй бас бол 200 гэдэг 33 хүний хин нус хөрөх амьд үр хөвгтэй ирүүл сар бол явах байсан. Тийм үү? Ийм л юм шүү дээ. Би зочдынхоо ярианаас тий, зочдоо та бүхний ярианаас бүгдээрээ л одоо сайн сайхан нийгмийг хүсэж байгаа тий. Хүн төрөлхтөн бүгдээрээ хаач Монголд ч тэр Америкт ч тэр хаач тэр
сайн сайхан эрүүл аюулгүй нийгмийг л бид нар хүсэж байгаа. Тэрний нэг хэсэг нь одоо арих гэдэг сэдв дээр бид хэд энд ярилцж байгаа гэж ойлгож байгаа. Зөв миний ингээд та гэдэг ярьж байгаас одоо дүгнэлт хийгээд харахад яг архийг байхгүй болгож бол тэмцэхгүй байна. Огт хоригдж бол тэмцэхгүй байна. Гэт төрөл бүрийн одоо гаргалгаанууд гарч ирж штэ. Тэгэхээр бидний тэмцэх эцсийн цэг нь эргээд ингээд яг та гэдэг яриан дээр дүгнэлт үцхээр хууль эрх зүйн орчин тэрний хэрэгжилт гэдэг юм дээр л очиж зангидагдах юм биш үү гэдэг нэг юм асуулт гарч ирж байна. Би тэгээ аюу хурдан ярьчихлаа нэвтрүүлгийн цаг маань дуусах төгч юм. Тэгэхээр би өөр өөрийнхөө 3-3 минутанд өөр өөрийнхөө шийдэл гарц гаргалгааг надад хэлж өгөөч ээ. Үзэгчдэд хэлж өгөөч ээ гэж хүсэж байна. Би бол шийдлийг бол би тэр авах гэж харж байгаа. Ягаад гэвэл одоогийн бүх юм тийшээ л явж байгаа. Одоо бүгд rehabilitation center бүгд одоо энэ нөгөө хин ахвал ойлгоцсон биз дээ. Энэ хүний тархинд байд юм аа гэх. Түнш тэр архтай тэмцдэг байхгүй. Одоо хаач тийм байх болцсон. Бид нэр түүхээрээ үзээд судлаад явцсан. Төрөөс тэр одоо үнэхээр төрийг оролцуулах гэдэг юм шүү дээ. Тэр нөгөө донтолтын эсрэг төвүүдийг байгуулж өгч. Шорон биш. Одоо сая ярьлаа шүү дээ. Одоо ингээд юу яаж байгаа хүмүүс их шор. Тэр хайшин бид чинь бүгд шорон суугаад шоронцсон орон болох юм хайшин тийм шүү. Тэгэхээр гаргалгаа тэр байна. Хүмүүсийн тархины өөрчлөлт юм аа. Хүн яагаад донтоод идэв гэвэл би нөгөө түрүүн нэвтрүүлгийн хинт хэлсэн тийм. Хүний донтолт чинь өөрөөс хүний сэтгэл зүйн авсан одоо гимтэл сэтгэл зүйн гимтэл гэсэн шүү дээ. Эрүүл сэтгэл зүйтэй хүмүүс архичин болдгүй. Хааж тийм багхгүй. Хин бол энэ хятадууд, Америкуд бүгд архичин болцсон байгаа. Тэгэхээр шийдэл тэнд байна аа. Тэ? Хүний тархитай нь ажиллахгүй зүйл тэрий архийг хорих мор. За харин эсрэгээр бид нар архийг хориод гэх юм бол нөгөө гимт хэрэг чинь улам далд болж эхэлнэ. Нөгөө гимт хөргийн бүлэглүүд чинь бий болно. Нөгөө архичин хамгийн ашигтай бизнес болж хөрнө. Та нар сая ярьжлаа л да ингээд нөгөө самаагүй мамаагүй хийхгүй гэж бид нар техник дүн одоо Америкуд метэл хийж чадахгүй нь Америк Монголоос хичнээн илүү том орн лээ. Тэр мүс гэдэг тэр хар тамхиныхаа эргэлийг яаж чи чи гэдгийг чадахгүй шүү. Одоо бүр живж шít тийм ч нэ. Монгол улс бас яг ингээд араас нь ингээд явж байна. Тэгэхээр энэ биш ээ. Эсрэгээр rehabilitation center буюу донтолтын эсрэг төвүүдийг байгуулах хэрэгтэй болохоос биш. Наан ингээд суучаад энэ хүн алдаад байгаа учраас энэ машинуудыг хаа, хүн алдаад байгаа учраас энэ архинуудыг хор биш үхгүй. Дархны замыг тэр чигт нь хаа, ягаад жилдээ хичнээн 100 хүн хөөдөн шүү дээ. Биш үхгүй. Эсэргээрээ хүний тархитай нь ажиллах хэвээр сэтгэл зүйтэй нь ажиллах хэвээр. Монголчууд маш их дэвшил гарцсан байгаа. Одоо телевиз үзээд сууж байгаа хүмүүс бүгдээрээ бодоор цагаан сараар та ямар хэмжээний арх хэрэглэдэг гэж бодоход өнөөдөр та цагаан сараар ямар арх хэрэглэж байгаа вэ? Тэр чинь өөрөө бидний монголчуудын архны хэрэглийг яаж буурсныг харуулнаа. Тэ бодит амьдралтай юм яриад үлээ. Хичнээн сайхан ингэж статистик дээр ярьж болно. А энийг л бол би архийг уулах гэдэг юм шиг. Харин эсэргээр энэ гинт хэрэг чинь багсгамаар байна. Улам нөгөө цагдаа нар чинь ингээ нөгөө гинт хэргийнхаа бүлэглүүд дунд ороод тэр чинь маш их цагдаагаас илүү мөнгөтэй бүлэглүүд үүсчихдэг байхгүй юу? Тэгээд ингээ яг хар тамхитай яг адилхан тийм юм болж шүү. Тэгэхээр би энэний эсрэг яриад байгаа шүү. Түүнээс биш одоо нэг хүмүүсийг архитуулах гэсэн дээр юусе биш байхгүй юу? Тэрийг бол. Тэгэхээр би бол тэр ах шийдэл сууж байна л. За ингээд харчих тий. За миний хувьд бол шийдэл байна. Шийдэл байна тий. Тэгэд бид нэр архтай сая ингээд хүссэн үсэгөө архны сэдв байх архн дээр нь очиж ингээд бууз бид нэр акцент цохилтоо өгөөд айгүй бол архны үйлдвэр баар ресторан руу орж яриад байл та. Яг би хаан үйлдвэрлэг дээр энэ тавьсан асуудал бол ерөөсөө энэ архталттай тэмцээ гэж байгаа. Арх биш. Архталт гэдэг нь таны соёлтой хэрэглээ таны зүв тэр гарацын хэрэглээ энэ ер нь л ингэж л яриад байгаа. Ингэж л яриад байгаа. Та дотоод сонссон тэрийг шууд архицэн архталтай тэмцэжин архийн архицэн гэж одоо хааж байна. Чорон орно. Тэр бол шийдлээ. За одоо би шийдлээ хэлж штэ. Тэгээд архицэн юм чи тэ. Одоо хаан бол дүрги юу хийх гэж юм хэр архикгүй орчин гэсэн тэмдэглэгийг хэрэгжүүлэх гэж юм. Дүргийнхаа эвдээс 16,900-аас санал аваад дүргийнхаа эвдээ хурлын тэргүүлэгчээс шийдвэр гаргаад яг 16,000 иргэ хамрагдсан уу нэрэ би тэрийг асууж байна. Бидний саналын бацаар нэртэй устгаа байгаа та очиж шалгаж болно. Бид нэр энэ дээр манай 210,000 иргэнтэй тий. А за. Тэгээд ийм архикгүй орчин тэмдэглэгийг бид нэр эхний ээлж нь тоглоомын талбай цэцэрлэх төрөлн энэ ахмадуудын одоо амарч суудаг сарвчин дээр байрлуулж эхэлж байна. Эхний ээлжинд 10-ыг байгуулсан. Тэгээд ингээд нэмээд явах юм. Тэгэхээр та бүхэн зүгээр нэг замын тэмдэг шиг тэмдэг тавьчлаа гэж ойлгох бах тийм ээ. За энэ дээр нь бид одоо яах вэ гэхээр
одоо олон нийтэд оролцуулна. Хинийг оролцуулах тэтгэл тасаа ахмадуудаа, хорооныхаа хэсгийн ахлахчнуудаа оролцуулаад эргүүлж зүрүүдийг ажиллуулна. Тэгээд энэ цэцэрлэг түрээлэндээс ч юм уу ахмадуудын суудлыг сарвчсан дээр очиад арх хүмүүс одоо нийтлэг жишг нь ингээд 100 өндөр ингээд манайх ч хаан бол дүүрэгт чинь гоё цэцэрлэг түрээлэнүүд бариад өнгөд маргааш нөгөө түүхийнх нь хогоо ачихсан нийл архны шил тамхины үнс болчдөг орой шүнгүү шуугдаг ийм практик их болчиход байна. Тэгэхээр энийг бид нар очиж дуудлагаар авдаг хүмүүс одоо энэ олон нийтийн эргүүлгийг ягаад очиад зүгээр л хууль санаа бол энд архитэж болохгүй хүүхдэд саад болно. Та бүхэн энэ хүмүүсээ амглан тайван байдлыг адууд одоо тарчхаа зориултынхаа газар өө гээд бүр дийлдэхгүй байх юм бол цагдаагийн байгууллага дуудлага. Бүх юмыг цагдаагийн байгууллага хийж хүчрэхгүй байна үнэхээр. Эцнээ хүний нэмээд чиргэл. Тэгэхээр бид бүгдээр оролцох ёстой. Тааж оролцох ёстой. Нөгөө эскул полиция гэдэг шиг эскул полиция гэдэг шиг бид нөгөө хүүхдийн сургууль дээр жижиг хийдэг шүү дээ. Энэ дээр одоо бид нар хорооныхаа эрдэмтдийг зохион байгуулаа. Бүгдээрээ энэ дээр оролцоод эхний ээлжинд энэ гудамж талбай дээр архитектгаа ийм байдлаар багсгаж болно. За мэдээж дараа нь орц хонгол бодоол руу орно тийм. Энэ л нь бас ингээд яг энэ журмаар орчиж бол. Дараа нь ахуй өрөөлөө орно тийм ээ. Одоо бид нар чинь шууглаа барьлаа гэж хажуу байл нэдний архи угаадаг хэрэг хэлж чаддгүй шүү дээ. Тэгэхээр зүгээр л нөгөө нэг олон нийтийнхээ утас руу хилцүүд жижигрүү төржээ одоо болохгүй чимээгүй байна. Тэгээд энэ ахуй барилтууд архитлтуудыг багасгах боломж байна. Тэгэхээр манай энэ архиг уучсан тэмдэг тэмдэглэгээр цаашдаа нийслэлийн хэмжээнд улсын хэмжээнд ингээд зохион байгуулах нь тодорхой нэг шийдэл нь шүү. Тэгээд эхнийхээ шийдлийг сайн болгох нь дараа дараагийнхаа шийдэл рүү орж болно. За баярлалаа танд. За амгалан уурандаа явуулах гаргалгаа байна. Манай одоо энэ судалгаа үзүүлээд байгаа энэ бодлого бол ерөөсөө нэгдсэн хэмжээгээр ингээд улсын хэмжээгээр аваад байгаа. Бид нэр энэ цагдаагийн байгууллагаар үндэснээ илгээл хамт тусгаарлан чиглэлтэй байгуулга мөн. Тэр дотроо үндсэн үйл заасан тэр нийгмийн дэгжир хамт тэрийн үүргийг хэрэгжүүлж байгаа хуулиар хүлээсэн үүрэгтэй байгуулга. За энэ байгуулга маань энэ ажлаа хийхдээ энэ нийгэмд нөлөөлөд байгаа ард түмэнд эсвэл нөлөөлөд муугар нөлөөлөд байгаа олон хүчин зүйл бий. Энийн нэг нь энэ арх юм аа. Архны болж одоо ийм ийм статистик тоо байна шүү гэдгийг одоо өнөөдрийн телевизээр тав хүндээ танилцуулж байгаа. Тэгээ энийг яаж багсгах юм бэ? Яаж одоо энэ гимтэрэг зэрчил нөтэй архтай холбоос юм яаж бууруулах вэ гэд ингээд тав хүндээс саналыг аваад ингээд ярьж байгаа ярьцгаа бол эдгээр зохион байгуулж байгаа энэ зэнийдлээ зөв талархж байна. За хоёрдугаар хан уул дөөрг дээр эхэлж хэрэгжиж байгаа юм чинь. Ер нь бол энэ хараад ажиглаад аль ч улстай хэрэгжлээд байгаа энэ арх хэрэгэлдэг орчин гэл ингээд цөөлөл байх хэрэгтэй юм билээ. Би танаас нэг юм асууж гомжлаараа. 2000 онд батлагдсан архитэн согтуурахтай тэнцэх тухай хууль гэдэг 2003 онд нэмэлт өөрчлөлт орсон. За 13 онд улсын хурлын гишүүн бас эрдэнч юмыг санаачлаад архины хяналтын тухай хуулийг одоо санаачлаа явж байгаа боловч энэ бол батлагдаагүй. Тэгэхээр архитэн согтуурахтай тэнцэх тухай хууль гэ ганцхан хууль үлчилж штеп. Энэ хууль яг тултал хэрэгжиж чаддгүй. Архитэн согтуур тэнцэх тухай хууль чинь иймэрхүү хэрэгжилттэй байна гэж бид нар энэ статистик нараад өнөөдөр тэр улсын хурлын эмгэгтэй гишүүд маань чуулган дээр цагдаагийн байгууллага хэр оролцоотой байгаа юм. Цагдаагийн байгууллага за одоо ингээд гинтэрэг зэрчлийн статистик мэдээгээр архитектор холбоотой ийм зэрчил дутагдал гарлаа. Тичнээ хүн асуурлаа, тичнээ осол аваар гарлаа. Тичнээ хүн энэ хохирол болчлоо. Тэгэхээр энэ хуулийн чингэрэлт иймэрхүү байж шүү гэдэг өнөөдөр тэр улсын хурлын хууль зүйн байнгын хороно болоод нийгэм болгон байнгын хороно бид нар танилцуулсан. За энэ одоо хууль зүйн дотоод хэргийн сайдаас хэрэгжилтийн л асуудал байна л да. Хэрэгжлэлээр энэ хууль ингэж хэрэгжүүлж энэ дээр гарч байгаа статистик тооч нь тийм ийм байх шүү гэж хэлчихэж байгаа байхгүй юу? Энэ дээрээс нь тэгээ цаашаа дүгнэлтээгээ тэр хууляа яаж босруулах, сайжруулах гэдэг юм аа хийгээ явах байх. Нэг тал. А нөгөө тал хууль зүйн дотоод хэргийн сайдаас одоо энэ нэгэнд архинд хамааралтай бол 100,000 хүн байна. Энийг яах вэ гэдэг асуудал. Энэ чинь тусцаа асуулт шүү дээ. 100,000. Энэ хууль зүйн дунд нь өргөцтэй дунд. Энэ дотор тэтэн эмгэгтэй хүн байна, хүүхэд байна. Энийг яах вэ гэдэг юм дээр. Яг тэгээ хууль зүйн дотоод хэргийн сайдаас бол эхний хэлтэнд энэ 100,000 хүн дээр бид нар ажиллая гэж байгаа. Ажиллахтаа бүх одоо энэ төрийн болонд иргэний нийгмийн байгууллагууд энэ сайн дурынхан бүх хүний оролцоотой. Тэгээд энэ төвүүдийн байгуулъя. Гэт одоо эхлээд одоо хоёр өнөөдөр дөнгөсийнхэн бид нар одоо 3 4 төв сонгоод энэ дээр одоо энэ жил ингэж ямжлага хийгээд эхэлж байгаа байхгүй. Энийг л одоо иргэдээс дэмжлэг авахгүй л та бүхэн юм оролцоо гэтгтэй болохгүй л ингээл эхэлж байгаа оролдлого. Ингээд бид нар 2 3 жил яваад ирэх юм бол нэг тоо үрдэн гарна да. Ийм л юм. Зүгээр 2018 онд бол бид нар 3,800 оргож багсгаж ирж ирсэн. Тэгсэн чинь одоо 4,000 гараал ахаал нөгөө хяналт гэдэг юмас ч алтчих гээд байгаа байхгүй.
Тийм учраас бид нэр таа бүхтэй хандаж хэлж байгаа. Ийм байна шүү. Энэ арх гэдэг юм хэрэгтэнс 48 хүн асуурчлаа. Ийм огт учирчлаа шүү. Одоо энийг яах вэ? Тэнэс бүх юм яа гал цуслал өгөөсгөл байхгүй тий. Тэр бас арт өмнөөс одоо мэрэгэн ухаан тий олон санаа олон бодлоо энэ шийдэл гарчих байхаа гэж ингэж л одоо бид хилцүүлэхд орцсож байгаа юм л да. За баярлалаа. Цогцгоор даргаыг бас хариулахаас өмнө би нэмэт нэг юм асуучих. Та хэдэн жил яг арх уусан? Тэгээд архнаас одоо өөрийгөө хамааралгүй болохын тулд бас хэр хугацааг зарцуулсан бэ? Шийдэл дээрээ нэмээд та энэ дээр бас хариулаад дуу. Яг хэлмүүсээр яг цаавал ярих хэрэгтэй юм. Таныг бодит кейсгээд амраа хилээд байгаа учраас би бас яг л миний хувийн нууц руу ингэж хамаагүй довтолж байна. За уучлаарай. Тэгэхээр хамгийн их аюул чинь энд юм байна. Хүнийг архичин гэж сололдог. Тэ? Би бол таныг архичин гэж сололдог. Ер нь одоо архичин гэж яриад байгаа шүү дээ. Нэг нэг тэгээд байгаа шүү дээ. Тэ. Тэ. Одоо эн чинь бол тэ миний хүүхд том болчихсон одоо. Тэр үед баг байсан тэ. Би одоо архичин хүүхдээ шилгүү. Архичин гэдэг энэ нэр томьёолыг ерөөс одоо болох гэдэг. Ийм одоо тийм хачин юу гэсэн үг юм. Архичин гэдэг одоо мэрэгжил юм аашаа. Тэгээд тэрүүгээр нь одоо хүний гутаан дормжилж тий. Тэгээ одоо нийгмийн одоо архичин байна гэдэг. Тэгэхээр энэ юм байна. Бид нар би бол 20 жилийн түүхээр үл багтахгүй юм болно. Одоо зөвхөн ганцаар сэтгэл төрөл хийсэн ч барахгүй. А одоо 10 нэвтрүүлэг даган хийсэн ч барахгүй. Би наа чин бид нар өөрсдөө онол арга зүй номон боловсруулад өмнө ч одоо бүр архины асуудалтай хүнд туслах практик арга зүй. Одоо энэ сэтгэл зүйн сааны месота хөтөлбөрийг би бас хамт боловсруулсан. Нийгмийн ажлын арга зүй. Нийгмийн ажлууд тийш бэлтгэж шээ. Оюуны өсөн дэвшил, архины хэрэгдээ одоо гаргах эмийн бус эмчилгээний загвар одоо доктор Эрдэн Баяртай хамт гиз. Энэ архинаас гарсан хүмүүсийн тархины үж оюуны нэрг гээд архинаас гарсан хүмүүсийн өөрсдийн ном. Ном. За сүүлдээ энэ донтол чинь архинаас эдрээ явцсан. Тэгэхээр бусад донтолтууд гээд одоо ингээд архилт болон бусад насан туршийн болсрал гээд одоо бүр одоо сүүлдээ болсрал ороод өнөө арх хууц сурсныхан дараа үйлэн гисэж 100,000 хүнтэй ажиллах хэрэгтэй. Сурхаас өмнө энэ хөгжингүй мундаг орон чинь хөрөнгөө төр усам шиглүүлдэг юм байна шүү дээ. Тэгэхээр эн чинь төрийн бус байгуулаг шүү манайх. Тэгэхээр 20 жил төсөөр алдаад энэ наад санаачдын чинь одоо ерөнхийдөө их шиг би сүөр өгүүлээд хийж лээ. Нэг үйл хэд. Тэгэхээр архивгүй Монгол гэдэг маань одоо архивгүй гэдэг маань өөрөө болоод яг оно архивны хэрэглээг бууруулсан ч гэдэг юм уу нийлшлийн яг юм утаа сонсогдоод байгаа байхгүй юу? Одоо бид тийм архивгүй гэхээр чи дахны дэлгүүрч байхгүй үйлдвэрч байхгүй бороо дүүч байхгүй тэгээд цэв цэвэр нэг дүүрэг энэ дүүрэг дотор би болох гэдэг нь шүү дээ. Ингээд сонсогд ойлгогдож байна шээ Монгол. Тэгэхээр өнөө хүмүүс адикт хөдлөд байгаа байхгүй. Тийм учраас архивны хэрэглээг бууруулъя. Энэ 100,000 тал ажил хийдвэл. Тэр бус тулсуудны нь бол тэр үйлдвэр борлуулалттай одоо тэр төр өөрөө носолтгүй юм ба суйлаараа носолтгүй юм ба хэрвээ бидтрийг энэ 100,000-тайга ажиллая гэдэг чинь энэ улс чинь мөнгө өгнө шүү дээ. Одоо би 20 жил би хэлж дээ шүү дээ. Хоёр хүн өөрөөсөө 150 сая төгрөг байр авахгүй гаргаад одоо тэнд спорт цогцлолтой төв бариад тэнд гэр бүлийн клубуд барьсан байна. Одоо би тэнд 89 жил барьсан VIP төвөн барьж байна. Ингээд хүн өөрөө л хүсэж энэ миний хэрэглээ болох юм байла. Энэ аюултай болоо гэдгийг өөрөө ухамсарлаа. Нарийн архын бол би 2-3 дэс суралт өгсөн хүн. Тэгэд архины аимшигтай хэрэглээнд орсон. Одоо яг нэгэнд асуус болчих хариулахаас яах. Тэгэд эндээс нь би өөрөө ухамсарлаж байна шүү дээ. Тэгэхин тул тэр эмнэлгийн байгууллагууд энэ мэдлэгийг шинэ өгч байгаа. Эрдэнэ уйд докторын одоо би гарын шав энэ болох юм байла үндэсний аюулгүй байдал нөлөөлдөгөд зэргийн хүн учраас офицер хүн учраас энэ Монголын үндэсний аюулгүй байдал нөлөөлдөгөд энийг бас одоо докторын зэрэг хамгаалсан юм шиг. Тэгэхээр энэ мань юу юм бэ гэхдээ зэрэг одоо төр төрийн бус байгууллаг бизнесийн байгууллагууд нэгд Монгол хүн учраас бид нар энийг хамтар шийдвүүлнэ. Нэг нь одоо ууй гэж гомдоод нэг нь гаргана гэж дайраад одоо ингээд ийм хөгий юм байхгүй. Бид нар тэр 100,000 хүн рүү боксли эхлэв. Зөв. Одоо хундаг ярьж байгаа энэ хүн болоод маш олон жил Монголын одоо эрүүл сар амьдрын төлөө ярьж байгаа. Нэг юм бид нар хоёр өнцгөөс нь яриад нь шүү дээ. Ингээд л одоо бид нар хоорондоо одоо ойлголцохон байцсан байна. Наад хэлцүүлэг чинь сайн. Одоо хоёр цаг шилжилсэн наадсан бидний ярианы материал дуусахгүй. Тийм том сэтгэв байхгүй дээ. Тийм учраас одоо бид нар шийдлээ зов болно. Эхлээд нэгэнт Монгол хүн гэдэг дээр тогтно. Хоёрдугаар ямар зорилт руу яваад байна? Монголын ард түмний бүгдийг боловлуулах гэдэг юм. Үгүй шүү дээ. Тэр 100,000 хүний гэр бүл 100,000 хүний хүүхэд тэр нулимсэн зовлонд гэмтрэг тутгалдаад байгаа тэр бүлгэр үгэн бизнесийн байгууллагын ч явъя. А эрдэмтэн докторууд нь ч явъя. Бүгдээр нь төрөн ч явъя, төрийн бус байгууллагын ч явъя. А миний дараагийн байгууллагуудыг над шиг хөрөнгө мөнгөгүй одоо ингээд сан хүүгүй те. Аргаан бараад бид нар мөнгө гараад өөрөө хийж шít.
Яасан гэхээр хэрэгцээ байгаа учраас. Тийм учраас бид нэг хэдэн цагтаагийн байгууллагатаа насаараа л одоо нэг юм ингэ төрдсөн тийм сонир талентай юм шиг. Тийм учраас одоо энэ хувь зэнийхээ одоо мэдээж энэ дараагийн үеийн сайхан болохын тулд бид ингэ зовж байгаа. Тэрнээс одоо бүх хүний тийм архины хэрэгдээгүй болгосон энэ гэсэн тийм утоп одоо мөрөөдөл бол угаасаа биелэхгүй зүйл гэдэг нь ойлгомжтой. А нэгэнт бий болцсон хүмүүсээ одоо хамгаалах нь бидний үүрэг, нийгмийн үүрэг. Энэ рүү эрүүл сар болго улсууд нь үйлдвэрлэгч нар нь тийм ээ. Энэ мэрэгчлүүд нь бүгд нэг бодлогоор цагдаа нэг бодлогоор цогц бодлогоор л орчих гис. Ийм л санааг хамгийн зүйл нь хэлээд та бүхнийг найрамдуулаад тэгэл тус өндөр. За баярлалаа. Жишээ нь би гац шиг байна. Жишээ сай фурт амтлаг. Яг одоо намайг аваад одоо арх нөхөр архины одоо мэрэгчлтийг аваад тэр гайхалтай тоглолтоо дуугар хийж ш. 40,000 хүн 30,000 цогж нэг ш лас пептэнд алга. Юу юу яач урлаг соёл сонгигэрлэх ажиллаар нийгмийг өөрчилж болох юм байна гэдэг мэдрэмж над төрчөөд одоо Донот руу бид нар маргааш гарах гэж байна шүү дээ. Ийм учраас эн чинь ийм нийгмийн одоо хариуцлагатай байгууллагуудыг одоо бизнес өврэнийхэн дэмжээ нэг л Монгол бид нар бидний л үр хөвгдүүд. Тийм учраас энийхэн төлөө бид нар одоо энэ цөөн хүнтэй ард түмнийг эрүүл сар болохын тулд таны хэлцүүлэг их гоё сонирхолтой байна. Ингээд одоо бидний үзэл бодлыг ингээд хооронд нэгтгэж ийн шүү дээ. Одоо бид нар бол дараа уулзах их сайхан уулзсан шүү дээ. Одоо би танай дээр очиод найзлал нь одоо ингээд юм ярьж шүү дээ. Аа, яг ондрисаа би уухгүй жоохон цаатал. Нэвтрүүлгийн цаг дуусан байна. Баярлалаа. За, дүүрэн цагшил. За, нэгэд одоо энэ архины сэдвэр ярьж байгаа учраас нэг чухал зүйлээ одоо заавал хэлж үзэж байна. Тэр нь юу гэхээр хэрүү ямар нэгэн байдлаар эн цогтууралтай хэтрүүлсэн хэрэглээтэй тулсан бол заавал цагдаа дуудаарэ. Манай сүүлийн хэдэн жил бол манай Монголын цагдаа бол аюул сайжирсан. Би эртээр Скватер дүүргийн 3 дахь хороонд гэрээс гараа явж исэн чинь нэг залуу агсан тавиад их нэртэй агсан тавиад гсэн цагдаа би дуудсан. Дуу эртэл нь хүлээсэн яг 2 минут 30 секунд болж ирлээ. Гэвэл маш хурдан ирээд тэгэхэд яаж тэр цогтуун үнтэй учрыг нь олох уу гэдгээ цагдаа чи аюул турсад олцсон байлээ. Тэгэхээр ямар нэгэн тийм байдлаар ийм архины хэрвлээтэй ясан бол учирсан бол цагдаа дуудаараа цагдаа бол манай Монголын цагдаа бол аюулгүй сүлийн үед ялангуяа бүр сүлийн хитэн жил. За 2 дугаархан хүчрхийн лесэр төгрөө заавал хандаарай. А тэд нэр яаж тэр эхлээд агсан тавьж эхэлж байгаа бол тэр хүнтэй хэрхэн яаж анхааруулга ярилцлага хийх үү гэдгээ хүчрхийн лесэд өчн маш сайн мэддэг болчихсон туршлагатай байгаа. Тэгэхээр цагдаа дуудаараа 2 дугаар хүчрхийн лесэр төгрөө заавал хандаарай гэдэг ийм энэ бол Монголын цагдаа бол үнэхээр туршлагатай болсон. За дөрөв шийдэл бид рүү анх хэлсэн. Тэрийг дахин дуртахаас өмнө нэг зүйлийг одоо анхаарал хэлье гэж бодлоо. Тэрний үгээр архи үйлдвэрлэхээр л одоо буруу болчиход байна гэж зарим хүмүүс боддог. Өнөө хэрэгтэй архи үйлдвэрлэгч нь хин нэгэнд архи уух хэрэгцээ байна. А тэрийг нь чанартай архи үйлдвэрж өгч байгаа юм шүү. Тэрнээс биш би болио би юмнаас оролцохгүй гэдэг хайчаар чанаргүй арх гараад ирдэг юм аа. Тэгэхээр арх үйлдвэрлэгч нар чинь алкоголь үйлдвэрлэгч нар чинь чанартай ямыг Монгол улсын стандартын дагуу тийм мэрэглэн ял хийж байгаа бүгд хийж байгаа юм байна. За тэгэхэд шийдлийн хэлэх нь нэгдүгээрх нь монголчууд бид нар олон жил олон мянган жил 20 градус арх хэрглэж ирсэн учраас жил болгон одоо юу яая 2 градусаар буруулъя. Ингэсээр байгаад 5 жилийн дараа бүгдээрээ 25 градус арх хөөдөг болёо. А 2 дугаарх нь бүгдээрээ тэр нүг стандарт их тогтоё. Нэг алкоголын хэмжээ та нэг ийм уцсан шүү. Тэгвэл одоо таны сутлалт ийм болсон байгаа шүү. Тийм болохоор та ингэж болохгүй шүү гэдэг тэр ухуулаг хүний тархитай ажиллах юмыг маш сайн ухуулаг тий. А бар эстрад юмс хүн болгоно. Тэрийг мэддэг болчих. Тий. Тэр а 3 дугаарх нь 0 градусын пивиг бүр хүчээр бүх бар гуанзанд зардаг болох ёо. Тэгвэл хин нэг нь хинтэй тулгамаар байгаа бол эвгүй байдал орохгүйгээр тулгадаг болчихно бай. А дөрөвдөрх нь юу гэхээр хэрүү ямар нэг алкоголь зарж байгаа бол заавал даруулга дагуулж өгдөг ийм юм гаргачих яа. Хэрүү одоо юу гэдэг энэ ч бүх юмуд байж гэн. А иргэдийн урал нь байж гэн, цагдаа нь байж гэн. Иргэлцэд яах юм бэ? Хэрүү хоригломор юм шиг санагдаад байгаа бол бүгд хөргөлч хийл та. Тэг үзье энэ маргад яах юм? Зүр үзээд хий. Тэг ямар үр дагавар гарах нь вэ? Тэр болгонтой тэмцээ явж. Маргаал гэвэл маргаал шүү дээ. 30 жил маргачлаа. Тэр хоригломор бол хоригчий. 2 жил хорилол үзье. Шийдлийг нь олчий. А үгүй бол миний хийсэн энэ дөрвөн саналыг та бүхэн бодоод үзье чи. Одоо ялангуяа их хурлын гүшүүд одоо энийг үзэж байгаа бол би бас энэ хуйлыг санаачилсаа гэж бодчих.
За баярлалаа. Тэгэд өнөөдөр бас цаг заваа гаргаж манай шууд эфирт ирсэн зочдоо баярлалаа. Ямар ч байсан энд одоо арх гэсэн сэдвийг тойрч өөр өөрийнхөө гаргалгаа шийдлийг бас бага цагт ч гэсэн тодорхой байдлаар илэрхийлсэн болов уу гэж бодож байна. За архгүй дүүрэг гэдэг санаачлалыг гаргасан одоо хаан улс дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга цэрэн дарга бас дараагийнхаа одоо санаачлал ажилд бас олон санааг хуримтлуулаад эндээс гарч авах гэж бодож байна. Тэгээд та бүхэн дахин баярлалаа. Синий телевизийн 9 цаг хэлцүүлэг өнөөдрийнхөө дугаарыг архгүй орчин шийдэл мөн үү гэсэн сэдвийн хүрээнд та бүхэнд бэлтгэн хүргэлээ. Манай студиуд комедиан амар төвшин, хаан улс дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга цэрэн, цагдаагийн ерөнхий газрын дид дарга хурандаа амглан, за мөн архны хэрэглээгүй гэр бүл төрийн бас байгууллага клубын тэргүүн цогц сувар, мөн Монголын худалдаа ажилтнуудын танхимын гүйцэтгэх захирал дүүрэн нарын бүрэлдэхүүнтэй хүмүүс ирж өөрөө үйлчлэл бодлоо илэрхийллээ. Дараагийн 5 гарагт 21 цагаас эргүүлцлээ түр баяртай.